Яаж баян болох вэ гэж хэн нэгэн хүн танаас хизээ нэгэн цагт асууж байсан нь. Тэгвэл би өнөөдрийнхөө стратегийн анализаар Монголын нөхцөл, Монгол хүн яаж 30 жилийн дотор төгрөгийн тэрбумтан болох вэ гэдгийг хөрөнгө оруулагч бизнесийн магнат амьд домог болсон Warren Buffett-ийн баян болох 10 арга дээр суурилан өнөөдрийнхөө стратегийн анализ хийв. Өнөөдрийнхөө анализыг эхлэхээс өмнө Warren Buffett гэж хэн бэ гэдгийг эхлээд товчхон танилцуулъя. Warren Buffett нь Америкийн бизнесийн магнат, алдарт хөрөнгө оруулагч, 77 тэрбум, 400 сая долларын хөрөнгөөр дэлхийн хамгийн баян 2 дахь хүн болсон Америкийн бизнесийн магнат юм. Та магадгүй 77 тэрбум, 400 сая төгрөг хэр их мөнгө вэ гэж бодож байж магадгүй. Энэ мөнгө нь Монгол улсын төсвийг 22 жилийн хугацаанд дангаараа 100% санхүүжүүлэх буюу Монгол улсын төсвийг 2039 оны хүртэл дангаараа 100% санхүүжүүлээд аваад явах боломжтой мөнгөн хөрөнгө. Тэгэхээр эндээс ямар их мөнгөн хөрөнгө гэдэг нь харагдаж байна. Тэгвэл эндээс нэг сонирхолтой асуудал гарч ирж байгаа нь ямар арга барил хэрэгэлсэн болоод ямар стратеги ашигласан болоод Warren Buffett өнөөдөр энэ амжилтанд хүрч чадав. Санхүүгийн эрхчлөөнд хүрэхийг төвлөрүүлдэг, зорилготой тууштай тэмцдэг мөртлөө хүрч чадахгүй яваад байгаа хүмүүсээс Warren юугаараа ялгаатай вэ гэдэг асуудал гарч ирж байна. Харин энэ асуултын хариулт нь бол Warren Buffett-ийн 10 стратеги буюу Warren Buffett-ийг баян болгосон 10 арга юм. Эхний 2 Warren Buffett-ийг баян болгосон гол 2 арга нь бол тууштай байж өөрийнхөө олсон ашиг орлого бүрээ буцаагаад илүү хэмжээний ашиг орлого оруулах зүйл зарцуулж байна. Warren Buffett 10 жилд байхдаа сургуулийнхаа номын сангаас $1000 болох 1000 арга номыг уншаад бүх колоны шил зарж сонин түгээж олсон мөнгөөр пинболын бизнес эрхэж, пинболын бизнесээс олсон мөнгөөр хөрөнгөний засалт хувьцааны бизнес эрхэж, тэрнээс олсон ашгаараа дараагийнхаа хөрөнгө оруулалтын компанийг байгуулж ингэж тасралтгүй 60 жилийн хугацаанд тууштай хөрөнгө оруулсан учраас өнөөдөр 87 наснда 60 гаруй салбар компанид дэлхийн хамгийн баян 2 дахь хүн болсон. Та магадгүй хэлэхгүй энэ бол Монголын нөхцөл тохирохгүй. Монгол Америк биш ээ. Монгол хөрөнгөний зах зээл хангалттай сайн өгжөө гэж хэлэх байна. Тэгвэл би энэ ажиллах боломжтойг өөрийнхөө жижигхэн туршлагатай тайлбарлая. 2008 онд анх сургуулаа төгсчөөд Монгол Улсын хөгжлийн бизнес мэдээллийн төв судалгааны ажилтнаар орж анх миний салин 150 мянган төгрөг байсан. Тухайн үед 150 мянган төгрөг мэдээж хэрэг амьдралд төрөлцөхгүй. Яаж орлогоо нэмэгдүүлэх вэ гэж бодож байсан. Тухайн үед надад 2 сонголт байсан. Нэг бол амьдралынхаа зарлыг байж бол хамгийн доод хэмжээгээр нь хэмнээд 30 мянган илүү гарсан 30 мянган төгрөгөө банкнд хийгээд тэрнийхээ хүүгийг хүлээж амьдрах. Эсвэл 30 мянган төгрөгөөр хадгаламжийн хүүнээс илүү хэмжээний ашиг олох зүйл хөрөнгө оруулах гэсэн 2 сонголт байсан. Тэгээ миний олсон шийдвэр юу байсан бэ гэхээр хэрэв би 30 мянган төгрөгөөр бизнесийн ном холдож аваад үүнийг ажил дээр хэрэгжүүлэхийн маш хурдан хугацаанд тушаалахад банкнд 30 мянган төгрөг хадгалуулснаас илүү хэмжээний ашиг болох юм байна гэж бодоод би номынсоо явж ном авч ажил дээр хэрэгжүүлсэн. Маш амжилттай үр дүн гарч ирсэн учраас дараагийн сарын салин дээрс дараагийн сарын салин дээрс дараагийн ном дээр сурсан зүйлээ шууд ажил дээр ашиглаж ирсэн учраас 3-6 сараар тушаалах гэж ажилд орсноос хойш 14 сарын дараа жил 2 сарын дараа гэхэд маркетингийн албаны дарга болсон. Тэгэхэд Warren Buffett 60 жил тасралтгүй орлого бүрээ өөрийнхөө ашиг бүрийг тасралтгүй өөрийнхөө илүү ашигтай зүйл зарцуулж хөрөнгө оруулж ирсэн учраас өнөөгийн амжилтанд хүрсэн. Тийм учраас Warren Buffett өчүүгэн жоохон мөнгөний нийлбэр хүртэл удаан хугацаанд агуу их баялагийг бий болгодог гэж хэлсэн байдаг. Warren Buffett-ийг баян болгосон 3 дахь арга барил бусдын үйл хөдлөл үгийг дагахгүй байх. Анх 1956 онд Warren Buffett-ийн Buffett Partnership-ийг нээн хөрөнгө оруулагчдын анхны $100 мянган өдөртөж явах үед тухайн эргэн тойрныхын хүмүүс Buffett удахгүй дампуурах байх гэж таамаглаж байсан. Учир нь юу вэ гэхээр Warren Buffett Wall Street-д офстэй биш, омооход офстэй. Бусад ихэнх хүмүүсийн худалдаж авж байгаа ашигтай ажиллаж байгаа компани хувьцааг худалдаж авах биш, үйл ажиллагаа нь уруудаад компанийн хувьцаа нь унж байгаа компаниудын хувьцааг худалдаж авч учраас хүмүүс тэгж таамагласан. Харин 14 жилийн дараа Warren Buffett Partnership-ийн үйл ажиллагаа хаах үед $100 мянган хөрөнгөөр эхэлжсэн бизнесийн орлого нь $100 сая илүү давж 14 жилийн хугацаанд 100 дахин өссөн.
Тэм учраас Buffett хэрв чи ихэнх хүмүүс буюу массын хэлж байгаа үг хийж байгаа үйлийг дагахад явах юм бол чи масс шиг дундаж л бол. Тийм учраас тэднээс илүү байхын тулд тэднээс өөр үйлдэл хийж бусдаа өөрийгөө харьцуулахгүй өөрийнхөө зорилготой харьцуул зөв шийдвэр гаргаж явах юм бол чи зорилгодоо маш хурдан хүрнэ гэж хэлсэн байдаг. Warren Buffett-ийг баян болгосон дөрөв дэх арга нь бол хизээж битгий хуруугаа хөөхгүй байх буюу ямар ч шаардлагагүй зүйлд өөрийнхөө цаг хугацаа оюун бодлыг зарцуулахгүй байх. Жишээлбэл Warren Buffett-д ямар нэгэн хүн хурж ирээд хөрөнгө оруулалтын эсвэл хамтран ажиллах санал тавихад Warren Buffett шууд энэ зүйл дээр чи би хамтарч ажиллахад надад ямар өгөөжтэй, ямар үн цэнийг надад авчрах шууд асуудаг. Хэрвээ надад энэ ямар нэгэн үн цэн авчрахгүй бол би энэ тухай чамтай ярихгүй шууд хэлдэг гэсэн. Энэ нь Warren Buffett-д ямар ч үр ашиггүй зүйл цагаа зарцуулахыг болиулж хамгийн үрд башигтай өөрийнх нь ирээдүйд хэрэгтэй хамгийн үн цэнтэй зүйл дээр хамгийн өөрийнхөө үн цэнтэй цагийг зарцуулах боломжийг олгосон учраас Warren Buffett өнөөдөр энэ амжилтанд хүрч бусад санхүүгийн эрхчлөөнд хүрэхийг хүсдэг мөртлөө хүрч чадахгүй байгаа хүмүүсээс ялах гол онцлог нь бас энэ болж байна. Warren Buffett-ийг баян болгосон 5 дахь гол стратеги буюу гол арга нь бол бас миний бас хамгийн дуртай хэсэг бол жижиг зарлуудыг ч гэсэн янзж байна. Warren Buffett-ийг баян болгосон хамгийн ихний арга нь бол жижиг мөнгнүүдийн нийлбэр агуу хэмжээний баялаг бий болгож болно гэж хэлсэн бол яг үүнтэй адилхан жижиг мөнгнүүдийн зарлуудын нийлбэр ч гэсэн таныг дампууруулж болно. Жишээлбэл Австралид 40 хүртэлх насныхан яагаад байр авч чадахгүй байгаагийн гол шалтгаануудын нэг нь гадуур их хоол идэж кофе уудагаас болсон гэж Сан Хэрэлд болон домейн дээр тэмцсэн байт. Өөрөөр хэлэх юм бол та өдөр бүр 10,000 төгрөгөөр гадуур хоол авч идээд уух юм авч уугаад авах юм бол 30 жилийн хугацаанд та 60 сая төгрөгийг зарцуул. Хэрв та гадуур хоол идэхийн оронд гэртээ хоол хийгээ гэрээс уух юм аваад явсан тохиол энэ хоол идэх мөнгөө хийнэ банкнд хийгээд сар бүр 166 мянган төгрөгийг банкнд хийгээд авах юм бол та 30 жилийн хугацаанд та 948 сая төгрөгтэй бол бараг тэрбум төгрөгтэй бол гэсэн. Тийм учраас танд өчүүхэн жоохон мөнгө ч гэсэн танд ямар хэмжээний хөрөнгийг бий болгож байгааг та эндээс харж байна. Warren Buffett-ийг баян болгосон 6 дахь арга хэрэгсэл нь бол ямар нэгэн ажлыг хийхээс өмнө эсвэл гэрээг байгуулахаас өмнө тухайн зүйлээ задлж харж байна. Учир нь юу гэх юм бол зарим гэрээнүүд ашиг олохоос илүү их зардалтай. Тийм учраас энэ ажлыг хийхийн тулд хичнээн хугацааг зарцуулах юм. Хичнээн хэмжээний зардал урах юм. Хэдийн хугацаанд дуусгах юм. Эндээс би хичнээн хугацааны ашиг олохын гэдгийг маш сайн тооцоолоод хэрвээ ашигтай нөхцөл тухайн ажлыг гүйцэтгээд ашиггүй нөхцөл гэрэн дээр гарын үсэг зурхгүй. Хэрвээ хийж байгаа гэрээ бүрээ маш задлж хараад зөвхөн ашигтай гэрэн дээр хамтарч урж явах юм бол та маш богино хугацаанд амжилтанд хүрэх болно. Учир нь юу гэвэл та гэрээ бүрээс ашиг болж байгаа учраас. Warren Buffett-ийг баян болгосон дараагийн 7 дахь арга барил нь юу вэ гэх юм бол зээлээ хязгаарлах. Зээлж байгаа зүйлээ хязгаарлах. Warren Buffett зээл хүзээж таныг баян болгохгүй харин улам бүр ядууруулдаг гэж хэлсэн байдаг. Учир нь юу гэх юм бол таны хамгийн сайн мэдэх моргежийн жишээн дээр байрны жишээн дээр авч үзье. Та 300-аас 500 мянган төгрөг 20 жилийн хугацаанд төлөөд 20 жилийн дараа та 2 өрөө эсвэл 3 өрөө байртай л үл. Хэрв та сар бүр 166 мянган төгрөг төлөөд 30 жилийн хугацаанд хадгалуулах юм бол 30 жилийн хугацаанд та сар бүр 166 мянган төгрөг төлөөд 30 жилийн хугацаанд хадгалуулах юм бол та 948 сая төгрөгтэй бол. Эндээс та зээл хүнийг ядууруулж хадгаламж хүнийг баяжуулдаг гэдэг та эндээс харж үзэж байна. Warren Buffett-ийг баян болгосон 8 дахь арга нь юу вэ гэх юм бол хизээ алдаглаа өрхөө гарахаа мэдж байх хэрэгтэй. Warren Buffett өсвөр насндаа морин тойруулгын тэмцээн дээр очиж морин дээр бооцоо тавьсан байна. Тэгээ мөнгө алдаж. Ахаад алдсан мөнгө олж авах гэж дахиад бооцоо тавиад дахиад алдаж. Энэ мэтээр үргэлжлүүлэн бооцоо тавьж алдсаар байгаад бүтэн 7 хоногийнхоо цалин алдаад маш их сэтгэлээр унтсан байна. Тэрнээс хойш Warren Buffett дахиж хизээж юм тэнэг алдаа хийгээгүй гэж. Тэрвээ өөрийнхөө сэтгэл хөдлөлийг захирч сэтгэл хөдлөл чинь улам их алдаараа түлхэхээс өмнө хэдий алдсан ч хамаагүй тухайн зүйлийг орхиод гарах хизээ гарахаа мэдж байх юм бол тань амжилтанд маш богино хугацаанд хүрч Warren Buffett шиг хүрэх боломжтой. Warren Buffett-ийг баян болгосон 9 дахь арга барил нь юу вэ гэх юм бол эрсдлийг үнэлэх.
Та мэдж байгаа. Зарим эрсдлийг бид нар удирдах чадна, зарим эрсдлийг бид нар удирдах чадахгүй. Тийм учраас тухайн эрсдлийн үр дагаврыг тооцож үзэн эртнээс үнэлж чадах юм бол та их хэмжээний мөнгө болон их хэмжээний үр дүнгүй цаг хугацаагаа алдахаас хамгаалж чадна гэсэн. Warren Buffett-ийг баян болгосон 10 дахь арга барил бол амжилт гэж яг юу вэ гэдгийг мэдэх. Хэдий Warren Buffett долларын тэрбумтан гэсэн өөрийнхөө амжилтыг доллараар хэмждэг. Харин Warren Buffett хичнээн их хэмжээний хүн Warren Buffett-ийг чин зүрхнээсээ хайрлаж өгнө гэдгээр өөрийнхөө амжилтыг хэмждэг. Тийм учраас Warren Buffett 2006 онд өөрийнхөө хөрөнгийн ихэнхийг нь боны үлсэд хандуулсан. Хэрв та тасралтгүйгээр 30 жилийн хугацаанд сар бүр 166 мянган төгрөг хийж чадах юм бол та 30 жилийн дараа 948 сая төгрөгтэй бол. Хэрв та Warren Buffett-ийн 10 аргыг хамтан цуг хэрэглэж чадах юм бол та 30 жилийн дараа биш. Магадгүй 27, 25, 23, 20 жилийн дараа төгрөгийн тэрбумтан болцсон байна. Яг л Монголын 1990 онд ганцхан 8 эхэлж исэн хүмүүс өнөөдрийн төгрөгийн тэрбумтнууд болцсон байгаа ч таач гэсэн төгрөгийн тэрбумтан болох бүрэн боломжтой. Тэгэхээр анхаарал хандуулсанд баярлалаа. Тантай бизнес стратеги их жаргалын 90 болд байлаа. Хэрв та энэ мэд сонирхолтой дараагийн 73 стратегийн анализ тасралтгүй үйл ажиллагааг хүсэж байгаа бол манай пэйжийг дагаж бизнес стратеги анализ групп нэрээр. За ингээ анхаарал хандуулсанд баярлалаа. Хамтаа өгч залуусаа.